За, үргэлжлүүл цаад талд нь яг адилхан. Градус гэхээр худлаа тий. 100. За, 180 болж байна. Окей. Окей гэдэг булан дээр харьцаж учраас окей гэл. За, нөгөөх сонголоо, энд 180. 180 эргүүлсэн. За, одоо хэдүүлээ locate profile руу орж байгаад энэ цэгийг сонгоод өгч. Окей. За, харъя тий. Ийм болсон. За, дараагийнх. Нэг group руу орлоо. Энийг сонголоо. 180. 180. За, окей. За, одоо хэдүүлээ trim extend гэж аваад энийг сонгоод энэ хоёрыг сонгохоор окей. Мөн дахиад наад талыг авлаа. Энийг сонгоод энийг сонголоо. Окей. За, ингээ юм хоёр болсон. За одоо наад талах энэ дээр. За, энэ дээр мөн адилхан тий. За, энд ханш харах маа харъя. За, энийг хэдүүлээ ханш харуулах тий. Тэгэхээр ингэж ирж байна. 180 худлаа. Буруу тий. Саяныхаа хуучин байдалтай. За, би 90 болгосон. Энэ өнцгийг ингээд 90 болгосон. 90 болохоор энэ наашаа харж байгаа тий. За, бид нар наашаа харсан байрлал хэрэгтэй. Гэхдээ locate profile гэж чад энэ булзыг заавал авч ингэж цаашлах гэсэн үг шүү дээ. Энэ булан дээр харж байна гэж. Тэгээ дараагийнх нь сонголоо. Энийг сонгочлоо. Тэгээд цааш нь харах хэрэгтэй. 90 гэдэг өгөх юм. За, одоо энийг хэдүүлээ locate profile гээд тэр цэгийг сонгож. За, энэ дээр ороод ирсэн. Окей. За, мөн дахиад энийг өглөө идэв. За. За, одоо хэдүүлээ окей гэж өгөөд юу. Яа, биш уучлаарай. Trim extend гэж авлаа. Энэ хоёрыг сонгоод окей. За, мөн дараагийнх нь trim extend гэж аваад энэ хоёрыг сонгоод окей. За, ийм болсон шүү. Тэн дээр нэг юугаа гаргалгүй явчих тий. За, яах вэ? Тэрийг хийт. Энийг хийлгүй явчихсан биш. За, энийг нэг хийчээд дасгал хийчээд хэдүүлээ цааш явъя та. За, энийг дээр болохоор хэдүүлээ чинь юу авсан юм? C channel-ыг аваад 3-ыг энд авсан тий. Энийг бол энийг сонгоод 270 гэсэн. 270. Энийг locate profile гэхээр болохгүй байсан тийм ээ. За, тэгэхээр мэдээлэл төр зүр ингээд өгөөд өргөчээ гэсэн тий. За, одоо яхад 270 өгч юу. Шивлэр гаргач. За, энэ дээр нөгөө за окей гэдээ орчлоо. За, энэ дээр ороод энэ дээр хэдүүлээ юу вэ? 270 гэдэг өнцгийг солих гэдэг шүү дээ. 270 гэдэг өнцгийг солих гэдэг. Окей. За, одоо хэдүүлээ энэ хоёрыг хамгийн сүүлд хийсэн чинь илүү урд талын сувгийн дараад энэ скетч рүү орсон тий. Скетч нь цаад талдаа гараад ирсэн үү? За, скетч нь цаад талдаа гарч ирж байна. Тэгэхдээ скетч рүү ороод хэдүүлээ. Эндээс тэнглэгийн шугам авсан тий. Тэнглэгийн шугам авч байгаад тэр зэг дээрээс энэ зэгтэй холбосон шулуун татаад тэгээд энэ дээр point авсан шүү. Энэ дээр point авсан. Энэ дээр point зурчихсан. За, окей. Тэгээ энэ дээр окей гарсан. За, одоо хэдүүлээ скетчээсээ гараад одоо нөгөөх рүү орно. Энэ дотор буцаж орно. Буцаж орж байгаа бол locate profile руу ороод нөгөө цэг маань аль хаа залуу тэр дараа окей. Энэ дээр гарч ирлээ. Окей, гарч ирсэн тийм. За, дуудах болгонд нь жоохон сан нь өөрчлөгдсөн шиг. Тэг гарч ирсэн өөрчлөгдөд байгаа шиг. За, одоо окей. Weldment гэж ороод За, окей. Энд 270. 270 дээр ирээд энэ ч хэрэггүй дээ. Окей. За юу лээ, дахиад зурч үгүй сая тэглээ те. Delete хийх. Энийг delete лээ. Түрүүн нэг дээр зурчлаа шүү дээ. Хоёрыг зурчиж байгаа шүү. Энд байгаа шүү дээ. Энэний урд талын сумын дараа зааж байгаа шээ. Нэг юм тэглээд. За, NC channel-ын урд талын цэгийг дараад арсын нэг бичлэгийн юуд хараад болохгүй. Sketch руу ороод sketch edit гэдээ орсон шүү. Sketch edit гэдээ ороод энэ дээр нөгөө шивлэр маань бид нар дүрслэх геометр гэдэг хичээл хамгийн ихний бие даалтан дээр зурдаг гэсэн тий. За, гараад ирсэн. Тэгэхээр мэдээлэл center line авлаа. Энэ цэгийг энэ дээр татлаа. Энэ. За, одоо point авлаа. Point маань энэ дундчин цэг дээр. Окей. Sketch-ээс гарлаа. За, одоо хэдүүлээ юм дотор буцаж ороод edit feature руу ороод edit feature дотроос энэ locate profile руу ороод энэ цэгээ аваад өгөхөөр дахиад гараад ирнэ. Тэ? Окей. За, окей гарч шүү. За, изометр байдалтай харъя. За, ийм байдалтай болсон. За, одоо хэдүүлээ юу руу оръё. Энэ рүү ороод new group гэж аваад энэ нэрийг сонгоё. Аа, за, уучлаарай. Cancel. Хэдүүлээ юу төрлөөс ялах юм бэ? Structure гэж ороод энэ iron angle iron авлаа. This group үсгэлээ. За. За, одоо энийг хааш нэрвүүлэх үү гэдэг асуудал бид нарт байгаа. Энийг хэдүүлээ ярилцъя. За, тэгэхээр энэ дээр хэдүүлээ нэг ийм болгоцсон ба. Ажлын зурган дээр энэ 158.5 гэдэг дотор энэ хоёрын нь хоёулынх нь өөрсдийнх нь өргөн нь ороод энэ 50.8 нь өөрсдөө орцсон байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хаана авсан гэхээр яг энэ курсор явж байгаа энэ цэг дээр баазын цэгээр нь байхаар бааз цэгээр авахар тоглолцсон байгаа байхгүй энэ дээр гэсэн үг. За, тэрийг хэдүүлээ одоо ингэж засах юм. Нөгөө скетч рүү ордгоор үзнэ гэсэн. За, энийг юу тайч эргүүлэх үү? Тайч эргүүл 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 явж байна. Ингэж эргэж чинь те. Тэгвэл энэ хэдүүлээ. 170. За, ингээд окей гэж гараад энэ дээр доор очиод хэдүүлээ. За, энд хэлмээ. Тэр доор очиод энэний цэгийг нь сонгомоор байна. За, энийг олдлоо. За, ингэж. За, энэ дээр урд талын цэгийг дараад энэ скетч рүү орсон шүү. Скетч рүү ороод скетч рүү очиж скетч гэж төвчүүлээд edit sketch гэж ороод edit sketch орохоор ингээд надад булан маань харагдаж байгаа юм. За, энэ дээр би болохоор тэнхлэг зурж байгаа ш. Center line авлаа. Энэ булангийн цэг дээрээс тийшээ энэ хэвтээ шугам авъя. За, энд гэхдээ жоохон 2 3 янз зурагдаад байлаа. За, үзэлт энийг би яг энэ тал нь 50 80 таа байгаа шүү дээ. 50.8 гэдэг ингээ өгөхөөр 50.8 болж гин үгүй юу? Болохгүй байх маас. Тэгэхээр би болохоор ингэсэн ингэж зассан. Эндээс нь бас ингээ босоо шалгаж нэр огтлцол дээр цэг авах гэж байгаа. Бүгд энэ дээр цэг. Гэхдээ энэ цэгийг 40 байх учраас тримдлээ. Шууд ингэж окей. Тримдэж. Тримдэж байхад би энэ дээр окей гэж цэг авчихсан байхгүй. Энэ дээр цэг авчихсан. Тэр цэг аваад окей гэсэн. За, одоо хэдүүлээ юу вэ? Энэ лүгөө орж байгаа locate profile гэж очиод profile-ын цэгийг эндээс сонгоцсон байхгүй. Тэгсэн чинь ийм болсон. За, энэ зөв байрлалтай ирсэн үгүй хэдүүлээ харъя тий. Энийг нь хэдүүлээ ажлын зураг дээр хараад ингээд наашаа хараад энэ булан дээр ирсэн байх хэрэгтэй ийм байх хэрэгтэй. За, ер нь бол зөв болцсон байна гэсэн. За, ингэж авсан шүү. За, энэ үйлдлийг яг нөгөө талдаа дахиад авъя хэдүүлээ тий. Ингэж аваад оо изометр болгоо. За, изометр болгож байгаад энийг сонгоод хэдүүлээ 180-аар эргүүлсэн. 180-аар эргүүлээд окей гэж гарсан. Окей гэж гарангуутлаа нөгөөх рүүгээ орно. Хажтын төгөл юм болоод байгаа. За, энэ хамгийн доод талаар дээр очиод. Энэ лөө sketch руу, edit sketch гэж ороод энэ юу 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 хөрхөд доороос нь хараад байгаа юм тий. Энд хэдий юм ороод ирсэн. За харъя. За зөвөн зөв юм байна. За тэгвэл хэдүүлээ эндээс нь түрүүнийхээ аргаар л явсан шулуухан байсан та. Хоёр тэнхлэгийг босоо шулуун, эвтэй шулуун хоёр тулж жаад тэр эвдэж огтлолцуулаад цэг олоод цэг тэмдэглэж ингээд. За одоо энэ дээр энэ мэдээлэл явах лээ. Окей, скетчээс гаргах хэрэгтэй. Скетчээс гараад энэ дотор эндээс окей profile гэж ороод энэ цэгээ сонгоход окей. За харъя. За юу болох нь? Ийм болсон. Тэ? За ийм болсон. За одоо энэ дээр хэдүүлээ. Дахиад хэвтий дээр сонгоход энэ юу болох нь? Ийм орч тий. Энэ дээр хэдүүлээ хэдээр эргүүлвэл болохоор 180 эргүүлвэл яаж гэх юм тий. 180-аар ирээд тэгвэл vertical profile-ийн энэ цэгээр сонгочихоор ижил болдог юм шүү тий. Окей. Зөв. Ингээд нэг барилт дээр ирчихэж байгаа шүү дээ. Өндөр нь зөрүүгүй ингээд ирсэн. За одоо тэгэл trim extend дээр. Окей. Дахиад trim extend авлаа. Энэ. Окей. За окей. За одоо дараагийнх. Дараагийнх нь энийг авъя тий. За энийг авахдаа хэдүүл бас дахина. Ийш ирж энэ тийш харах хэрэгтэй. За энэ дээр эргүүлвэл зүгээр байна. За ер нь байрлал болцсон гэж үзчихвэл болох уу? Ингэж байрлал. За окей. Үзье. Энэ лөө очиод энэ лөө гэхдээ сум дээр нь харах хэрэгтэй. Sketch edit гэж ороод за түрүүнийхээр үзнэ дээ. Хэвтэй шулуудлаа. Дахиад center line авлаа. Дээрээс нь босоо шулуудлаа. Тэр юм. За тэгэнгүүт хэдүүлээ цэг авчих гол. Энэ дээр цэг авсан select. За sketch-ээс гаръя. Sketch-ээс гараад энэ дотор ороод энэ зангад явуул болчих юм. Profile гээд profile нь л гэхээр яаж sketch-ээс гараад гаръя. F үсэг дарахаар ингээд зүүмлэгдээд байгаа шүү. F болж байна те. Эндээс явах хэвээр. За ер болчлоо. Тэгвэл энийг дахиад хийчих юм шүү. За үргэлжлүүл. Энэ дээр сонголоо. Энэ дээр хэдүүлээ. Эргээд үзье. За окей. Тийм бодлоо хэдүүлээ. Суман дээр дараад скетч гэж өөр шарчл. Энтер авчихсан шүү. Босоо шулуун татсан тий. Тэрийг аваад энэ сонгоод энэ сонгоод цэг тэмдэглээд скетчээс гарлаа. За одоо энэ дотор ороод locate profile аваад окей. За За изометри талаар харъя. За ийм хоёр юм зурцсан байгаа. Одоо хэдүүлээ. Дахиад хэвтийг нь авч. За энэ чи харин ханаж. Энийг эргүүлье. Энийг эргүүлье, хэрээр эргүүлье. Ийм болчихлоо.